телефоноо нэгээрээ. Өдөр байнгын орон дээр хилцэх нь бол яг болгоомж байгаа гэдэг бас хэлсэн юм. Манайд одоо бас энэ боловсруучны нөөц байна уу? Бид үтцсэн бүрдсэн үү? Энэ цахим интернет ертөнцийн аюулгүй байдал хамгаалалт болгох асуудал нь одоо бас хэр одоо хөрсөн гэж одоо үзэж байгаа юм бид тэгээд. Нөгөө талаас иргэдийн дунд бас нь ойлголт маш их одоо муутай. Одоо бид энэ виртуал хөрөнгөтэй холбоотой асуудлыг хэд энэ хөрөнгийн бичлэр ярьж байгаа үн цаастай холбоотой мэдээлэл иргэдэд бол байхгүй л байна шүү дээ. Юм чаас бол яхан боломж бол байгаа. За яг хөө цааштай бат энэ хуулийг хилцэх юм бол дан одоо эдийн засгийн асуудлаас илүүтэйгээр инновац цахим бодлогын байнгын оролтоо хамтарсан ажлын хэсэг гаргаад боловсруучны хүчин бэлтгэлтэй холбоотой, дэд бүс үүдвэрлэхтэй холбоотой, аюулгүй байдлаа холбоотой асуудлаар нь бас тэр байнгын орооны бас дэмжлэгийг бас ахын зүйтэй авах хэрэгтэй санаатай бол байна. Бидэнд бол өмнө нь одоо бас ийм мэдээлгүйгээ дэд бүс үрдээгүй байхад нэрэгдтэй ойлголт өгөхгүйгээр хийгээд хийж ирсэн бас гашуун туршлагууд биш шүү дээ. 90 он ихэд тэр нөгөө хөх ягаан цэнгэр талбар ямар ч одоо дэд бүс үрдээгүй байхад нэрэгдтэй ойлголт өгөхгүйгээр хийгээд тэрнээс ч юм болоод нийт одоо иргэдийн чинь дийлэнх нь ядуу хивэрийн яг одоо тэр ядуурлын төвшин одоо 90 оноос хойш арилахгүй л явж байна шүү дээ. Хоёр дахь асууд нь бид хоршооны тухай хадгалан зөвлөлийн хоршооны тухай хууль батлаад тэндээ одоо бас иргэд маш их одоо хохирсон. Эцэст нь эн чинь нөгөө төрийн буруутай шийдвэр улмаас учирсан хохирлоо төрөө төлүүлнэ гэж ингээд засгийн газар болгон ноцтдаг. Манай иргэдэд ойлголт муутайгаас өөрсдөө бас хохирчиход бас ч одоо аргагүй хэлхий арга байх. Ийм одоо бас асуудал үүсэх юм гэдэг болгоомжтой байгаа юм. Тэгээд цааш та ингээд хилцгэр одоо болов эдгээр асуудлыг нэлээд анхаарах хэрэгтэй болов гэж би бодож байгаа маа гэдгийг бас дахин одоо хэлдэг гэж бодож байна. 84 баасан төрч тарах хэрэглээ. За чин зөрг гişийн асуулт төрөө тэгээ баасан төрч. За чин зөрг гişүүд бол санал нэг байна. Яг иргэд маань одоо яг өнөөдөр энэ виртуал хөрөнгөний тухай ойлголт бол 100% одоо мэдээлэлтэй ойлголттой байгааг бол хомсоо төдийлөн ал харилцсан арилгүй байгаа. Тэгэхээр бид энэ бүгдийг үүс судлаад бол хуулийн төсөлт бол тодорхой тусгаж гисэн байгаа энэ хуулийн төсөл нэг давуу тал нь. Жишээ нь тэр тухайн виртуал хөрөнгийн үйлчлэг үзүүлэгч бол ямар үүрэг хүлээх вэ гэж. За харилцагчийн тухайн хуулийн этгээд компани маань харилцагчийн эрх ашигыг зохицоор хамгаалж харилцагчдаа шударга ойлгомжтой төөрөгдөлд оруулахгүйгээр харилцах. За мөн энэ хуулийн 9.1-1-с 9.1.13 заасан эрсдлийн талаарх мэдээллийг харилцагчтай гэрээ байгуулахаас өмнө мэдэгдэж ойлгуулах. Ингэснээр тухайн иргэн маань тэр гэрээ байгуулахаас өмнө энэ талын бүх мэдээллийг тэр тухайн компаниас авна, ойлголттой болно, мэдээлэлтэй болно, ингэж гэрээгээ хийж байгаа. За энэ хөрөнгийн зах зээлийн харилцаа нь өөрөө онцлогчтой учраас тэр хоёр талын гэрээнд оролцсон хоёр тал өөрсдөө бол эрсдлээ үздэг. А энд бол энэ бол тусгай зөвшөөрөл биш, бүртгэл байгаа. Тэгэхээр бүртгэл маань өөрөө тэр бүртгэснээрээ төр бол 100% тэр хариуцлагыг хүлээхгүй. А харин эрсдлээс урьдчилан сэргийлнэ, хяналт нь авна, тухайн иргэдэд мэдээлэлээр хангах юм аа. А олон улс талдаа энэ Монгол улс төрний виртуал хөрөнгөтэй холбоотой ямар компаниуд үйлчлэгээ үзүүлж байна, ямар иргэд үйлчлэгээ үзүүлж, ямар хэмжээтэй хөрөнгийн үйлчлэгийг иргэлтэнд оруулж байна гэс нэрэ бид өөрөө иргэд нөгөө мөнгө угаах терроризмоос урьдчилан сэргийлэх онцлогтой ачаал бүтэлтэй байгаа юм аа. За, Улсын хурлын гишүүн Чинбатын ундрам